За сайн бацхан уу та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. За Монголын бичил урхаан нэгдсэн дээвэр холбооноос бичил урхаачдад зориулаад бичил урхаан бизнесийн боломж сэдэвтээ багц одоо сургалтыг та бүхэнд хүргэхээр бэлтгэсэн байна. За ингээд багц сургалтын хүрээнд бол бид 5 багц 5 одоо ийм сургалтыг санал болгож байгаа. За эхний сургалт нь бол сэтгэлгээ өөрчлөх ийм сургалт байна. Тэгээ энэ бичил урхаах бизнесийн боломж гэд ярахаар та бүхэн гайхаж байж магадгүй. Тэгэхээр өмнө нь бол Монголын бичил урхаа нэгдсэн дээвэр холбооноос бичил урхаачдыг өөр одоо ажлын байранд шилжүүлнэ гэсэн ийм одоо зорилго зорилттой ажиллаж байсан бол одоо шин ийм арга аргачлалыг буюу бичил урхааг өөрийн бизнес гэж харцгаая. Тэгж харж чадах юм бол бид нэр дотоод болон гадны хөрөнгө оруулалтыг бас татаад бичил урхааг илүү өөр төвшөнд агсан төвшөнд гаргах боломжтой юма гэж харж байгаа маа. Тийм учраас эхлээд бид бол харах өнцгөө өөрчлөх хэрэгтэй. Энэ бичил урхааг бид бизнес гэж харж за түүндээ бол бизнесийн олон талт мэдлэг олголтыг мэдж олж аваад за ингээд хөгжүүлэх боломжтой шүү гэдгийг бас хэлмээр байна. За тэгэхээр хамгийн ихний хичээл болох сэтгэлгээ өөрчлөх сургалтыг бол одоо орох гэж байна. За тэгэхээр намаг бол Аз Бэлэг гэдэг Монголын бичил урхаа нэгдсэн дээвэр холбооны одоо сурагч багш байгаа. За тэгэхээр энэ сургалтын хүрээнд бол хэдүүлээ хэд даагуулгыг бол авч үзэх байгаа. За нэгдүгээрт бол сэтгэлгээний өөрчлөлтийн удирдлага гэж яг юу хэлээд байгаа юм. За хоёрдугаарт бид яагаад сэтгэлийг өөрчлөх хэрэгтэй юм бэ? Гуравдугаарт сэтгэлийн өөрчлөлтийн тулд хэрхэн өөрийгөө хөгжүүлж болох вэ гэдэг ийм зүйлүүдийг бол энэ хичээлээр бол үзэх байгаа. За тэгэхээр одоо харагдаж байгаа слайдаар бид та бүхэндээ одоо зураглалыг харуулсан байгаа. За тэгэхээр энэ зураглалдээс та бүхэн харж байгаа тийм Монгол улсын одоо үе үеийн засгийн газраас хэрэгжүүлж ирсэн халамжийн одоо бодлогоор дамжуулаад тэгээ их орны хэшиг, за эрдний хувьч гэдэг юм уу, за гэрэлсэн хосууд одоо 500 мянган төгрөгч гэдэг юм уу, хүүхд юм уу гих мэтлэнгээр бид нэр халамжаас хүртсэн маш олон одоо тэгээ халамжийн бодлогуудыг бол бид сайн мэднэ. Тэгвэл эдгээр одоо халамжийн энэ бодлого маань эргээд бидэнд одоо юу өгсөн бэ гэд эргэцүүлэн бодох хэрэгтэй. За хэдийгээр улс маань одоо бас тэгээ эргэдэ одоо хөгжүүлэх гээд бас нийгмийн амьдралд хүнд хэцүү байгаа учраас тэднийг дэмжих гээд ингээд бодлого явуулж ирсэн ч гэсэн эдгээр бодлого нь эргээд одоо бидний оюуны болон санхүүгийн ядралд хүргээд ийн үү гэсэн ийм одоо зүйлийг нийгэмд бол ярьсаар байгаа. За тэгээ хэдүүлээ одоо бодъё. Сургалтыг үзэж байгаа сонирхож одоо сонгон сонирхож байгаа хүмүүст бол тунгаа бодох одоо тодорхой цагийг бас үгүй гэж бодож байна. За энэ нь юу хэлээд байгаа гэхээр бид оюунаа хөгжүүлэхгүй байгаагаас болоод санхүүгийн ядралт хүрээд байгаа гэв нөө. Эсвэл санхүү асуудалтай, санхүү маань ядуу, санхүүгийн хувьд одоо бэлчээгүй байгаа учраас бид нэр оюундаа хөрөнгө оруулж чадахгүй байна. Эннээс үүдэлт оюуны ядрал болон санхүүгийн ядрал гэдэг юм үүсэт байгаа мó гэдэг зүйл дээр та бүхэн маань тунгаан бодорой. Яагаад энэ зүйлийг ярьж байгаа юм бэ гэхээр бид харах үндсгээ өөрчлөе гэсэн тийм ээ. Тэгээ харах үндсгээ өөрчлөхийн тулд бид нэр одоо хөгжих хэрэгтэй байна. Тэг хөгжижээж бид бол санхүүгийн одоо тэг санхүүгийн хувьд бол бэлчих боломжтой юм а гэж одоо багшаан зөв санал болгож байгаа юм. Тэгэхээр яад ингэж харж байгаа, яад ингэж та бүхэн санал болгож байгаа вэ гэхээр хэд хэдэн жишээнүүд байна л да. За ер нь бол дэлхийн хөгжил өөрөө асар хурдтай явж байна. Бидний мдээгүй бидний одоо тэг сонсоогүй сонсож амжаагүй хөгжиж амжаагүй байхад дэлхийн хөгжил бол асар хурдтай явж байна. За тэгэхээр бид дэлхийн иргэнийхээ хувьд дэлхийтэй хөл нийлүүлж алхахын тухайд бид хөгжих хэрэгтэй болоод байна. Тэгэхээр хөгжижээж бид бол нийгэмд тулгундаад байгаа олон асуудлуудаас гарах боломж бүртнэ гэж ойлгож байна. За тэгээд оюуны ядуурлаас гарахын тулд бид нэр илүү хөгжлийн олон олон одоо сургалт хөтөлбөрүүдэд хамрагдах хэрэгтэй. Мөн одоо өөрсдийн одоо харж байгаа үндсхийг тэлэх хэрэгтэй ийм одоо зүйлүүд ажиглагддаг. За мөн одоо санхүүгийн ядварлаас та үнээр гарья л гэж хүсэж байгаа бол оюундаа бас хөрөнгө оруулалт хийгээч те. Ямар олон бизнес руу чиглэсэн ямар олон боломжууд идэмэ гэдгийг олж хараасаа гэдэг үгнээс энэ сургалтыг бол явж байгаа маа.
Ер нь тэгээд одоо ингээд энэ өөрчлөлттэй хамт алхах гад өөрийгөө өөрчлөх гэдэг байгаа юм бол ер нь бидний амьдралд хамгийн чухал зүйл яг юу юм бэ? Ер нь хүний амьдралын хамгийн чухал одоо таван зүйл одоо юу юм бэ гэдгийг та тунгаан бодоорой. Аа ингээд энэ хүн болгонд одоо өөр өөр гэсэн одоо амьдралын чухал одоо гэсэн хэсгүүд байгаа. За тэгвэл энэ дээрээс нь судалгаа хийгээд ер нь дэлхийн хүмүүсийн дунджаар хамгийн чухал гэдэг дэлхийн хүмүүс юу гэж хардыг бэ гэдгийг бол судалгаа гаргаж ирсэн байт юм. Тэгэхээр хамгийн нэгдүгээр зүйл бол зан харилцаа гэдэг зүйл бол хамгийн чухал болчлоо. Энэ дэлхийн хурдтай хөгжилтэй уялдаад бид нар зан харилцаанд анхаарах за тэр тусмаа эерэг сэтгэлгээ тий альва зүйл дээр одоо альва зүйлийг эргээр харах энэ сэтгэлгээг өөртөө хөгжүүлж бий болох нь маш чухал болчихжээ. Энэ харилцааны ур чадвар нь эргээд биднийг дэлхийдээ хүл нийлүүлж халахад чухал байр суурь эзлэх хамгийн чухал одоо чадрын нэг болоод ирж байна гэдгийг бол энэ судалгаагаар батлан харуулж байгаа юм. За дараагийн одоо чухал зүйлийг юу гэж харж байгаа гэхээр гэр бүл бол хамгийн чухалаа гэж үтсэн. За тэгээ гэр бүл хамгийн чухал юм бол энэ дотроо гэр бүлийн одоо энэ чухал гэж үн цэнтэй гэж үзэж байгаа бол энэ дотор гэр бүлийн харилцаанд бүр их чухал юм байна. Тэгээ дахиад харилцааны асуудал орж ирж байгаа. Би одоо гэр бүлийн хаан гишүүний хувьд бол тэдэнтэй бат бөх одоо сайхан аз жаргалтай гэр бүлийг цогцлоохын тулд миний хувьд ч гэсэн зан харилцаан дээр анхаарах хэрэгтэй. Гэр бүлийн харилцаа гэдэг зүйл бол хувь хүний харилцаанаас өөр зүйл юм аа гэдэг энэ зүйлийг бол тодтон гаргаж ирсэн байна. За мэдээж эрэг бусдыг гүлийн зөвшөөрөх энэ чадвар бол сүүлийн жилүүдэд маш чухал тооцогддог болсон байна тий. Альваа юмсыг байгаар нь хүлийн зөвшөөрөх байгаас одоо байгаар нь хүлийн зөвшөөрчиж би илүү өөрөө ч гэсэн аз жаргалтай бусдыг ч гэсэн одоо амар тайван байлгах юм нөхцөлийг бүрдүүлдэг чухал зүйл юм байна. Тим учраас харилцаа хандлага гэдэг зүйл бол маш чухлаа гэж үзсэн байна. За 3 дугаар зүйл бол мэдлэг боловсрол дадлах чадвар их чухал гэж үзсэн. За тэгэхээр яагаад мэдлэг боловсрол одоо дадлах чадвар чухал юм бэ гэд ингээ харах юм бол бид нэр юу мэдлэг боловсролыг дипломоор жишээлбэл химждэг байсан тий баталгаажуулж хардаг байсан. За аав ээж маань гэдэг юм уу энэ үед бол 4 жил ихтэй сургуульд сураад за энэ 4 жил олж авсан мэдлэгээрээ бол тий амьдралаа зохион байгуулад амьдралын одоо баталгаанд болж ингэж явдаг байсан болвол одоо л би 4 жил 8 жил одоо мэдлэг боловсруулалт дээшлүүлсэн ч гэсэн хажуугаар нь би уян ур чадвар гэд хов хүнд байх хэвээр зайлшгүй байх хэвээр тэр чадруудыг нэмэгдүүлэхгүй болвол тэднийг одоо олж авахгүй болвол миний одоо амьдрал бол баталгаатай байж чадахгүй болчиход юм тий орлого маань одоо баталгаатай баталгаатай байж чадахгүй ийм хэмжээнд хүрч байна. Тим учраас бид нар уян ур чадруудыг давхар хөгжүүлэх хэрэгтэй. За тэгэхээр уян ур чадвар гэж яг юу хэлээд байна вэ гэхээр би нөгөө багаар ажиллаж чадах тий. За мөн одоо альва зүйлс дүн шинжилгээ хийх, задлан шинжилгээ хийж одоо ойлгож мэдэж авах. Мөн одоо шийдвэр гаргах чадвар, аз турших чадвар ч гэдэм юм. За мөн одоо цаашлах юм бол сонсох чадвар тийм ээ. Өөрийгөө илэрхийлэх чадвар гэх мэтчлэнгээр олон олон юм уян чадрууд одоо тэр энэ нийгэмд дэлхийн хөгжилтэй одоо хөл нийлүүлж халахад бол чухал байр суурьтай юм байна гэж одоо үздэг болсон байна. Тийм учраас одоо мэдлэг боловсролыг хүний амьдралын хамгийн чухал 5 талбарын 3 дахьт оруулж ирсэн байна. За дараагийнх нь бол мэдээж эрүүл мэнд бас маш чухал байна. За хэдийгээр би одоо маш мундаг амжилттай ингээд явж байгаа ч гэсэн өөрийн эрүүл мэндэ зорилгоо биелүүлэхийн тулд өөрийнхөө эрүүл мэндийг анхаарах гол болохгүй байна. Аа бид нэр хүүхдийн кинон дээр сэтсэн зарим зүйлийг харсан тий. Хитрхийх ингээд компьютер дээр ажилласараад хуруу гар нь уртуулад за толгой нь бол нэлээд том болчихсон тий. Ямар ч биеийн одоо бие бялдрын хөгжилгүй болж байгаа юм жишээнүүд хүүхдийн кинон дээрээс бол харж ирсэн тий. Тэгэхээр эрүүл мэндийн ярих юм бол бидэрт зөв хөдөлт их чухал байна тий. Дотоодоос эрүүл байхад за мөн одоо бие бялдрын хөгжлийг дэмжих чиглэлийн одоо зүйлүүдийг бас хийх хэрэгтэй. Аа мөн одоо сэтгцийн эрүүл мэнд маань бас эрүүл байхад бас анхаарах хэрэгтэй гэдэг ийм одоо зүйлүүдийг бид эрүүл мэнд дээр бол голчлон анхаарч явж ийж бид нар зорилгоо биелүүлэх нь. Аа сошиал орчинд бол бид одоо маш идэвхтэй байдаг улсуудын нэг. Тэгээд Монгол улс бол хүн амынхаа таанд Facebook-ийг хэрэглэгчдийн тавар дэлхийд баг нэгт чагсдаг гэсэн юм одоо судалгаа байдаг тийм ээ. Тэгэхээр бид нэр үнэхэрийн одоо ийм одоо сошиал орчинд идэвхтэй ийм арт дүм юм болоод хүссэн хүсээгүй энэ сошиалаар дамжуулаад бид нэр хүсээгүй
тэр одоо хар бараа мэдээллүүдийг бас авч идэг, худал хүн мэддэггүй тийм. Энэ нь эргээгээд бидрийг стрессд оруулж идэг, бухимдалд хүргэж идэг. За ингээд сэтгцийн маань эрүүл мэндэд бас ноцтой хохирол учруулж идэг ийм зүйл байгаа. Тийм учраас бид бол цаашдаа энэ эрүүл мэндийн асуудлаас илүү ингээ анхаарч тордож ингээд явах хэрэгцээ шаардлага байна гэж үзэж байгаа. Ялангуяа манай бичил урхагчдын хувьд бол яг нилийн бас хүнд нөхцөлд ажилладаг байгаа. Тэгэхээр хүнд нөхцөлд хэдийгээр бид нар энэ бичил урхаг бизнес гэж хараад ингээд явж байгаа бол хүнд нөхцөлд ажиллаж байгаа гэрээсээ бид нар инегээд гарсан бол орой ажилла тараад инегээд орох ийм зүйлүүд дээр бид анхаарах хэрэгтэй. Урт хугацаанд амгадгүй бид нар нэг зүйлийг буруу одоо тийм амьдралын хэм маягч гэдэг юм ажил амьдралдаа одоо тий төвшнөөс болоод ингээд буруу дадлыг өөртөө бий болгочих юм бол тэр нь урт хугацаанда миний эрүүл мэндэд хор хохирол учруулах юм магадaltaй. Тийм учраас бичлэг урхагчд маань илүү бас эрүүл мэндэдтэй анхаарах. За мөн одоо илүү одоо бичлэг урхаг хөгжүүлэхийн тулд мэдлэг боловсруулалт нэмэх тий мөн одоо мөн л одоо цаашлаад ярих юм бол гэр бүлийнхэн харилцаанд илүү анхаарах, гэр бүлдээ илүү анхаарал халамж тавьдаг байхад бас мэдлэг боловсруулалт нэмэх гэдэг юм уу. Ийм зүйлүүдийг бид анхаарч явах одоо хэрэгцээ шаардлага байна. Тэгээд эдгээр зүйлсийг бас илүү чухалд тавьж амьдралынхаа харах өнцгийг бас өөрчлөх хэрэгтэй гэж хэлмээр байна. За дараагийнх нь бол мэдээж санхүүгийн асуудал байгаа. Өөрингөө орлого олох боломжтой байх хэрэгтэй. Бид нэр ингээд бичил урхаг тийм 1990-ад оноос хойш ер нь ингээд хуваараа ашигт малтмал олборлох процессыг эхэлсэн байж байгаа. Тэгэхээр энэ зүйлс бид нэр өнөөдөр хүртэл амжилтлаа зориулаад ингээд явсныхаа хувьд өнөөдөр та одоо санхүүгийн хувьд бичиж чадсан уу? Тэгээ олсон одоо тодорхой хэмжээнд магадгүй орлого олоод ингээд өнөөдрийг хүрсэн. Тэгвэл ингэж орлого олоод явхтаа та өөрөө өөртөө хэдийн хэмжээний орлогыг бий болгосон юм бэ? Ямар боломжуудыг бий болгож чадсан юм бэ гэдэг зүйлээ тунгаан бодоорой. Тийм учраас бид Монголын бичил урхаан нэгдсэн дээвэр холбооноос та одоо бичил урхаачд мань олсон орлогоо санхүүгийн хувьд зөв зохицуулж чадах юм бол ирээдүйд одоо өөртөө бий болгох болоод гэр бүлийнхээ амьдралд бий болгох одоо тий орлогын боломжуудыг олж авч харах ийм зүйл рүү бол энэ сургалтууд маань чиглэж байгаа гэдэг бол ойлгох хэрэгтэй. Тийм учраас хүний амьдралын хамгийн чухалд тооцогдож байгаа дэлхийн хүмүүсийн тий дунджаар одоо энэ зүйлс бол хамгийн чухал юм а гэж гаргаж ирсэн энэ зүйлсийг бас та ахуй амьдралдаа бас илүү одоо өөр өнцгөөр шин төвшнө гаргаж ингэж харах хэрэгцээ шаардлага хэдийн бидэнд бий болжээ. Тийм учраас би одоо угаасаа ингээд сурцсан юм уу? Одоо миний сурамж гэж юу аав дээ? Тэрний оронд би нэг тий гараад нэг 5 цасаа олж исэн дээрээ ч гэдэм юм. Ийм хандлагууд маш их байдаг. Тэгвэл та энэ сургалтын дараанаас нэг зүйлийг ойлгох хэрэгтэй гэсэн. Яад юу ойлгох ёстой вэ гэхээр өнөөдрийн таны олж байгаа орлого мэдээж чухал ч гэсэн та энэ мэдлэг ойлголтоо өнөөдөр нэмэгдүүлээ. Тодорхой хэмжээний хамаагүй оройн цагаар ч хамаагүй цахим хичээлдээ суугаад энэ мэдлэг ойлголтоо нэмээд бас харилцаа хандлага тий энэ зүйлүүдийг харь хүнцгөө өөрчилж чадах юм бол энэ олж авж байгаа мэдлэг ойлголт чинь ирээдүйд танд өнөөдрийн олж байгаа орлогоос ч илүү хэд дахин хэмжээний орлого ашгийг олох боломж ч олох юма гэдгийг бол ойлгох хэрэгтэй гэдгийг бас хэлмээр байна. За тэгээ сэтгэлгээ өөрчлөгдөлд тэгвэл юу нөлөөлт юм бэ гэдээ ингээ харах юм бол таны нэтгэл өнөмшил, таны хандлага, төсөөлөл эдгээр зүйлс бол таны нөгөө ертөнцийг харах одоо ертөнцийг тий ертөнцийг харах өнцгийг бол бүхэлд нь бол бүтээж идэг байгаа. За тэгээд сэтгэлгээний хэм маягийн үед бол бид нар одоо бол хайрцаг сэтгэлгээ гэж бас яригддаг. Хөвшмөл хөвс сэтгэлгээ гэж бас яригддаг. Ингээд тогтцсон энэ хөвшмөл ойлголт сэтгэлгээг бид нар өөрчлөх хэрэгтэй. Тэгээд өөрчлөх нь тийм ч бас амар зүйл бол биш мэдээж маш одоо олон одоо асуудлууд бидний өмнө тулгарна. Гэхдээ та үнэхээр ирээдүйд таны зорилго ямар байгаа вэ гэдгийг тодорхойлж гаргаж ирэх юм бол таны хандлага өссөн үсэг өөрчлөлтөөс өөр харахгүй. Та ирээдүйн одоо ирээдүйн дэлхийн иргэний хувьд өөрийгөө өөрчилж чиж таны үр хөвгүүд таны одоо дараагийн үе бол дахин өөрчлөгдөх боломжтой. Тэгэхээр та дараа үедээ шин боломжийг гаргаж нээж өгөхийн тулд одоо нийгмийн хариуцлага гэх юм уу та энэ амьдралттэй танд олбогдсон энэ цаг хугацааг бас дараагийн үеийн хүмүүсийн амьдрах тэр зүйл рүү
тий зөв зөвлөл рүү нь одоо чиглүүлж хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй. Тийм учраас танаас шалтгаалж олон олон зүйл байгаа. Таныг харж, таныг даган дөрөж байгаа олон олон залуу үе байгаа. Тийм учраас одоо та ихтгэл үнэмшлээ болоод хандлага, төсөөллөө сэтгэлгээний өөрчлөлтийг болоод өөртөө яхин зайшгүй асуудал юм аа гэж хэлмээр байна. Яагаад гэвэл та бол ганцхан одоо дэлхий дээр ганцаараа та амьдарч байгаа биш. Таны тойроод маш олон одоо хүмүүс даган дөрөж ингэж танаас үлгэр дөрөж авч байгаа. Тэгээд өнөөдрийг хүртэл бичид урамхад зориулсан таны цаг хугацаа таны одоо тэ ирээдүйд юу хийж бүтээсэн бэ гэдэг зүйлийг тамгалж байгаа нэг зүйл байгаа. Тийм учраас энэ тамгалагдаад түүх болж үлдэж байгаа энэ одоо таны тэ ажил хөдөлмөр энэ чухал хэсэг бол зөв байгаасаа ялангуяа маш их ажиллаад орлого ашигчин байгаад байна уу? Эсвэл ажиллаад ажилсан одоо ухаалгаар ажиллаж байгаа энэ одоо ажилбар чинь эргээд танд ирээдүйд илүү их бүтээмж, илүү их өр өгөөжийг өгөхөд илүү анхаарал хандуулах хэрэгтэй гэдгийг бодох хэрэгтэй болж байна. Тийм учраас та нар маань одоо энэ сургалтаас олж авсан мэдлэгээ өөртөө шингээж илүү сэтгэлгээ хандлагаа өөрчлөхөд болоод анхаараарай гэдгийг бас хэлъя. За сэтгэлгээ өөрчлөгдөж төлөвшөхөд бол гадаад болон дотоодын хүчин зүйлсүүд их нөлөөлдөг байгаа. За тэгээ гадны хүчээр те би ингэж жишээлбэл өөрчлөгдөхөд их чийгээд би одоо юу гэдэг тамхинаас гарна гэж өөрчлөлтийг өөртөө бий болгоё гэж ингэж хүсэх юм бол энэ бол гаднаас асар олон одоо нөлөөллүүд бий болж байна. Жишээлбэл зарим хүмүүс миний одоо тэгээ ойр тойрноос сонсчсэн зүйл. За чиний тамхинаас гарна гэж юу гэдгийг. За чи хизээ юм болцсон ч гэдэг юм уу. Ингээд таныг өөрчлөлт хийхэд бол саа дотроод нилээдгүй тулгарна. Харин мөн одоо таныг өөрчлөлт хийхэд дэмжих бас гадны орчин нөлөөлөнд бас байдаг. Жишээлбэл гэр бүлийн орчин тэгээ таныг илүү эрүүл байгаасай гэж гэр бүлийнхэн танд хайрлана. Илүү одоо та зөв байгаасай, амьдралын зөв хэмжилд ороосай, зөв хооллоосай гэдэг ч юм те. Ийм зүйлүүдийг гэр бүлийн орчноос танд одоо санал болгоно. За энэ зүйлийг бас та гэр бүлийн орчноосаа авч өөрчлөлтөд бүрэн боломжтой. За мөн одоо сургууль, соёлын орчин бас их нөлөө үзүүлж байгаа. За өнөөдөр хэдийгээр бид цахимаар ингээд уулзлаа тийм ээ. Цахимаар одоо нэг нь сурч нэг нь одоо зааж байгаа боловч энэ одоо сургалтаас олж авч байгаа мэдлэг таны сэтгэлгээг өөрчилж төлөвшөхөд бол чухал үүрэг гүйцэтгэдэг байгаа. За мөн одоо найз нөхдийн хүрээлэл маш чухал. Зарим тохиолдолд бол одоо найз нөхдийн хүрээлэл маань өөрөө иргэд таныг буруу зүйл рүү хөвшмөл байдал руу чиглүүлдэг бол зарим одоо хүрээлэл маань илүү таныг хөгчөд өөрчлөгдөхөд болоод нөлөө үзүүлждэг. Үнэхээр та өөрчлөгдөхийг хүсэж байгаа. Ирээдүйд би үр хөвгтдээ үлдэх үр хөрөнгийг бий болгохын тулд би ирээдүйд ийм зүйл зорж байна. Энэ зорилгод хүрэхийн тулд би одоо харх өнцгөө өөрчлөх, сэтгэлгээгээ өөрчилж өөрийгөө төлөвшүүлэхэд бол тий анхаарах хэрэгтэй гэж үзэж байгаа бол магадгүй та тий гадаад орчноос өөрчилж болно. Шинэ найз нөхдийн хүрээллийг бас бий болгож болдог. Зарим тохиолдолд хүмүүст идэг. Би тэр танихгүй хүмүүстэнд ороод юу ярих юм? Би санаа зовж чинь, би ич чинь, тэрнээс болоод би очиж чадахгүй байна гэж хэлдэг юм. Ийм нийгмийн хүрээлл донд орохосоо одоо айдаг, санаа зовдаг бол та энэ цаг мөчөөс ихсүүлээд өөрийгөө эвдэх хэрэгтэй. Арай өөр өнцгөр харах хэрэгтэй. Яагаад гэвэл шинэ орчинд орох тусам тэр шинэ орчинд та өөрөө дасан зогцохын тулд танаас өшөө илүү одоо таны өөрийн мэдхгүй байгаа тэр чадвар чадамжууд бас гарч идэг. Нөөцүүд биш байж идэг гэсэн. Таны өөрөө ч мэдэхгүй байгаа нөөц таны одоо дотор бол байждаг, оршин байждаг. Тийм учраас энэ шинэ орчинд орж, шинэ хүрээлэл донд орж, шинэ одоо нийгмийн нэг хэсэгтэй танилцаж, өөрөө хар хүнцгийг тэлэх юм боломжтой байдаг. За мөн ажиллахын орчин байна, орчин нөхцөл байна. За ажлын орчин нөхцөл гэхээр бид нар бичлэг урагчд маань нөхөрлөл хэлбэртэй ингэ явж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ магадгүй одоо жишээлбэл миний хувьд бол бичлэг урагч бүхий нэлээ олон аймгийн сундаар за бичлэг урагч нөхөрлөлүүд дээр бас өнгөрсөн 4 жил 18 оноос хойш гэхээр одоо 4 жил орчим одоо ажиллаж байна. Яг л 4 жил болж байна да. За ингээ ажиллаад ингээ харж хаад зарим газар нөхөрлөлийн зохион байгуулалтыг маш сайнаар хийсэн байна. Зарим газар нөхөрлөл гэж альбий асар байгуулчаад зөвхөн нөхөрлөлийн бичиг баримтанд газар авахд хэрэгтэй юм а гэж харах
нэг хэсэг байна, тийм ээ. Тийм учраас магадгүй одоо бичил урхагчд маань ч гэсэн өөр аймгийн өөр одоо амжилттай явж байгаа нөхөрлүүдээс одоо үлгэр дуурайлаа авах, тэднээс суралцах ийм боломжуудыг бас өөрсөндөө бас гаргаараа. Яагтвэл тэгжээж бид нар өөр орчныг, өөр нөхцөл байдлыг бид нар харж ийж илүү хөгжтгийм маа, тийм ээ. Бибинээсээ суралцдаг маа гэдэг нь бол олон одоо жишээгээр бол харж байлаа. Тэгээд хамгийн саяхан буюу саяхны буюу дөнгөж оны өмнө хүн бид нар Сэлэнг аймагт одоо Сэлэнг аймгийн шижирэг шиг нөхрөлөл за хит хит нөхрөлүүд одоо дууш мандал хайрхан ч гэдэг юм үү гэж за би одоо зарим одоо нөхрөлүүдийн нэрийн уучлаарай төр марцсан байна. Тэгэхээр нэлээд одоо Сэлэнг аймгийн мандал суманд байрлах, Түнхэл тасманд байрлах юм хит хит нөхрөлүүдийн одоо хүмүүсүүд цугларсан. За үүн дээр мэдээж яриг бас Говь Алтай аймгаас, Ховд аймгаас ингээд одоо бичил урхагчд маань ирээд за бид нар яг одоо энэ сургалтыг та бүхэнд явж байгаа энэ сургалтыг тахимаар урсан байна. За ингээд яваад ингээд харахаар бид нар тээр энэ сургалтаас сургалтанд оролцсон одоо бичил урхагчдынхаа сэтгэлдлийг ингээд сонсч хаад бид нар одоо олон жилийн бичил урхаа дотор явчаад нэг нэгээ бас ийм амжилттай явж байгааг одоо хараагүй явжээ. Бид нар бибинээсээ зурцлах судлах хэрэгтэй юм байна. Манад ийм сайн туршлага байгаа. Ялангуяа одоо Говь Алтай дээр жишээлбэл санхүүгийн тий чадамж, санхүүгийн бүртгэл тооцооны үед бол ийм сахилга баттай манай одоо нөхөрлөл төрийн бас бол ингэж явдгаа гэдэг сайн туршлага ярьж байгаа жишээтэй тий. Ховд аймагт ямар сайн туршлага байгаад байгаа юм. Сэлэнг аймагт за өөр бусад аймагуудад ямар сайн туршлагуудыг нэвтрүүлсэн. Энийг бол өөрсөндөө байхгүй байгаа тэр сайн туршлагуудыг одоо туршлагуудыг бол өөр бусад одоо нөхөрлөлүүдээс, төрийн бас байгууллагуудаас, бичил урхаан байгууллагуудаас олж авах боломжтой байгаа. Ингэжээж бид нэр сэтгэлгээ буюу хар хүнсгөө өөрчилдөг. Тэгэхээр зарим газрууд стандарт хүртэл нэвтрүүлээ явж байна тий. Тэгээ стандарт нь нэвтрээд одоо ямар ямар боломжуудыг бас авчирт юм бэ гэдгийг бас олж харах боломжтой байгаа тий. Тийм учраас манай бичил урхаачд явж итгэсэн. Ажлын орчин нөхцлөөрөө дамжуулаад өөрсдийнхөө одоо тий бичил урхаад одоо нөхцөл боломжийг сэтгэлгээг өөрчлөх юм боломжтой. За мөн одоо өнгөрсөн одоо доктортой бичил урхаа төсөл хэрэгжиж байгаа үед бол манай бичил урхаачдаас бас цөөнгүүд гадны орны бичил урхааны туршлагыг бас судлахаар явж исэн. Нэг бол сонсчихлаа. Тэгэхээр гадны орны бичил урхаан бичил урхаачид Монголд очиж туршлах судлаа гэж одоо хүсдэгээ тийм Монголд очихын сан гэж хүсдэг Монголын бичил урхаачдаас туршлах судлахын сан гэж хүсдэг гэдэг талаар бол манай Монголын бичил урхааны нэгэн төр холбооны гүйцэтгэх захирал мөцөцөг бол ярьжсэн. Тэгэхээр бид өөрсдөө үнэлэх үнэлэмжээ бас олж харах хэрэгтэй гэсэн. Биднийг даган дурайх, биднийг одоо хамгийн одоо амжилттай явж байгаа гэж харж байгаа дэлхийн одоо мянган мянган бичил урхаачид бол байгаа. Тэм учраас бид өөрсдийгөө ямар хэмжээнд явж байгаа юм бэ? Өөрсдийнхөө орчныг бид нар яавал илүү сайжруулж болох юм бэ? Яавал бид нар одоо нийгэмд хүлэн зөвшөөрөгдөж одоо бидний одоогоор одоо төр зогсчод байгаа энэ журам маань илүү цаашлаад сайжирч цаашлах юм болоод илүү том зургаар харах юм болоод хууль хэлбэртэй болж ингэж өөрчлөгдөж болох боломжтой юм бэ гэдгийг бид явж ээж нэг нэгнээсээ туршлах судалж ажлын орчноо хар хүнцгээ өөрчилж ээж бид нар бол илүү одоо дуу хоолойгоо төр засаг төрөгнээ тий мөн нийгэмд бас өөрсдөө зөвөр танилж болох юмаа гэдэг зүйлийг харж болноо. За мөн одоо сэтгэлээ төлөвшлөд мэдээж дотоодоос буюу хүүхний дотоод мөн чанараас хамааралтай юм одоо зүйлүүд байдаг, хүчин зүйлсүүд байдаг. За мэдээж сэтгэлийн өөрчлөлтөд тухайн хүүхний зан чанар бас маш чухал үр гүйцэтгэж идэг. Илүү их сурах сэтгэлтэй, илүү хөгжих сэтгэлтэй тийм ээ. Тэгээ олон хүнтэй уулзаа тэдний яриан дундаас суралцж идэг ийм зан төлөвүүд байд төлөвтэй хүмүүс байдаг. Ийм одоо дотоод хүчин зүйлс бол хүнийг бол өөрчлөхөд бол чухал үр гүйцэтгэж идэг. За мөн одоо ихтгэл өнөмшлөө тийм ээ. Хийж байгаа үйл ажиллагаандаа бол үнэхээр ихтгэл өнөмшлтэйгээр ажиллаж амьдарч байгаа бичил урхаачтай бол нилээд бүх таарчлаа. Тэгээ үнэхээр бахархаж исэн бахархаж ингэж харж даган дөрөх би өөртөө одоо тэднээс зөндөө маш олон зүйлсийг бол суралцаад ингэ гарч исэн сайхан туршлагууд бол байна. За мэдээж бас мэдлэг боловсрал бол одоо маш чухал. За түрүү хэлсэнтэй мэдлэг боловсрал гэдэг маань зөвхөн дипломоор хэмжигддэг зүйл биш юм аа. Би ингээд одоо бичил урхаан байгууллагын хүмүүсүүдийг хөгжүүлэх гээд сургалтанд суулгах гээд за мөн одоо тэдний эвтэй нартай одоо ажиллаа хийхтэн тий чиглүүлэх гээд
харилцааны хувьд өөр түвшинд ажиллаж байгаа, харилцаа хандлага дээр анхаарч байгаа, илүү одоо том зургаар одоо хийж байгаа үйл ажиллагаагаа харж байгаа ийм зүйл болоод өөрөө мэдлэг боловсрал юм аа. Тэрнээс одоо би октоос одоо ерөнхий боловсролын сургуульд сурч байгаагүй, би бичиг үсэгт сурч байгаагүй гэж зарим хүмүүс ярьдаг. Тэгвэл энэ нь өөрөө боловсролыг тодорхойлдог зүйл биш болсон юм аа. Үнэхээрийн одоо хэдийгээр би бичиг үсэггүй ч гэсэн үнэхээр юмдаг одоо харилцаа хандлагатай хүмүүсүүдийг эвлэлтэн одоо нийлүүлж чаддаг тийм ээ. За эсвэл бол одоо шинэ зүйл рүү хүмүүсүүдийг манлайлдаг. За одоо өөр үгдийн өөр орлого олох боломжийг санал болгодог ч гэдэг юм тийм ээ. За мөн одоо багаар ажилладаг, шийдвэр гаргах чадвар өндөртэй ийм байгаль та үнэхээр мэдлэг боловсралтай юм шүү гэдгийг бас хэлмээр байна. Энэ мэдлэг боловсралын хэмжүүр нь диплом байхад болчихсон шүү гэдгийг бас дахин дахин хэлье. Тийм учраас харах үнцгээ хэдүүлээ өөрчлөх хэрэгтэй. За харилцааны чадвар байгаа. За бүхий л одоо амжилтанд хүрсэн хүмүүсийн дэлхий дээр тий одоо энэ Монголд ч тэр за мөн одоо яг бичил урхаан салбарт хамгийн ойрхон ярих юм бол бичил урхаан салбар дээр амжилттай явж байгаа одоо хүмүүсүүдийг харах юм бол харилцааны ур чадвар бас өндөртэй байдаг. Хүмүүстэй харилцах чадвар өндөртэй, өөрийгөө илэрхийлэх чадвар өндөртэй. Энэ зүйл нь тухайн хүнийг амжилтанд хүргэдэг. Тийм учраас одоо дотоодоос таны одоо хувь хүний хувьд өөрчлөлт болох тий дотоодоос сэтгэлийн хандлага өөрчлөж болох юм нөлөөлдөг энд одоо зан чанаруудаас илүү өнгөлж тий ирэлж хурцлж зүлгэж ингэж тордож явах хэрэгтэй. Тхийн тулд бид бол байнгын тасралтгүй суралцах хэрэгтэй маа гэдгийг хэлэх хэрэгтэй. За тэгэхээр одоо энэ слайдаар та бүхэнд болов нэг зүйлийг бас ойлгуулахыг хичээж байгаа. Та хизээ бодлоо өөрчлөн тэр цаг таны итгэл өөрчлөгддөг. Та хизээ итгэлээ өөрчлөн тэр цагт хүлээлт өөрчлөгддөг ба. Тэр хүлээлтээ өөрчлснөөр хандлага өөрчлөгддөг хүний би магадгүй өнөөдөр сөрөг хандлагатай байсан байж магадгүй. Гэхдээ би өөрөө илүү одоо аливаа ямыг хамгийн түрүүнд шүүмжил чарах гэдэг ийм үнсэх танд байгаа болвол энэ хандлага эрэг болж өөрчлөгддөг. Тэндээс аливаа болохгүй байгаа зүйлээс нь одоо хамгийн давуу тал сайн тал нь болж хардаг ийм хандлагыг тий хамгийн боломжтой надад хэрэгтэй байгаа зүйлийг болж хардаг. Тэр хандлага бол өөрчлөгддөг байгаа. Ингээ хандлага маань өөрчлөгдөж эхлэхэд зан төлөв өөрчлөгдөж эхэлдэг. Хүмүүс ийм зан төлөв өөрчлөгддөг. За зан төлөв өөрчлөгдснөр бол ажлын гүйцэтгэл өөрчлөгднө. Хүний өмнөөс ажиллаж байгаа юм шиг тий тэр надад хэлэх ёстой байсан. Юу ч хэлээгүй штэ гэдэг. Энэ хандлага бол бидний одоо нийт одоо Монгол иргэдийн дунд ингээ нийтлэг үзэгддэг зүйл тийм ээ. Аль болох энэ боломжгүй тэгж болохгүй, ингэж болохгүй, наатханч болохгүй, цаатханч болохгүй гэдэг энэ тий сөрөг хандлагаас айлуулах татгалзахыг хичээгээрээ тэг хамтдаа одоо зорилгын шугам гаргаж чадах юм бол бид одоо өөрсдөө хэдийгээр бид одоо муур байлаач ирээдүйд одоо арслан болох боломжтой юма гэдэг зэрэг зүүрлэлээр тий энэ яг зоргийг бол та бүхэнд зүүрлэл болгож ашиглаж харуулахыг хичээсэн баа. Тийм учраас энэ Жанчин шугамаа зорилгынхаа шугамыг маш зөвөр тодорхойлоод алсын хараага том хараад ингээд төлөвлөөд төлөвлөгөөнийхаа дагуу ажиллаж амжих юм бол бид нэр илүү ухаалаг одоо амжих зорилгодоо хүрэхин тулд бол суралцах хүсэл эрмэлзлийг өөртөө бий болгох тийм ээ байн одоо тасралтгүй өмнө нь бол яг бай одоо бид тий өнгөрсөн одоо арчлал зах зээлийн нийгэм рүү шилжээд 90 оноос хойш одоо ганцгийн 8-аа эрхлэгчэд бас бидэнд бол энэ бизнес гэдэг чинь өөр ойлголт юм шүү гэдэг бол хар практикаар бид нарт заасан байна. Одоо бид нарт нийгэм маань бүр нээлттэй бид нар бүгд л ухаалаг гар утас барьдаг болсон байна. Бүгд Facebook ухдаг болчихсон байна. Тэгвэл энэ Facebook дээрээ ч гэсэн бид нар одоо тий ямар одоо надад хэрэгтэй ямар зүйлсүүд юм гэдэг дээр илүү анхаарал тэндээс бас суралцах боломжууд бас байгаад байна. Суралцах эрмэлзэлтэй байгаа хүн бол ер нь бол ямар ч зүйлийг сурдаг. Зүгээр л хар практикаар хийхээ болчихсон юм. Цаг үед бид нэр ажиллаж амьдарч байгаа. Тийм учраас хайрын цаг хугацааг химних тий хамгийн чухал зүйл нь бол суралцах юм шүү гэдэг бас дахин хэлье. Энэх утгын хувьд бол би улс төрч гэхээс нь илүү бизнес эрхлэгч хүнийхэн хувьд бол та бүхэн жишээ болгон татчихаа. Тэгээ энэ хүн бол сайн Монгол Улсын ерөнхийлөгчийн нэр дэвшэхтэй бол 70 настай гэж бол ярьчихсан. Тэгэхээр энэ 70 настай хүн юу ярьж байгаа гэхээр амжилттай хүн бол байнга суралцаж өсөж хөгждөгөө. Би ч гэсэн өсөж хөгжихийн тулд тасралтгүй суралцах горимж хилцэн гэж хэлсэн байна. Тэгэхээр ерөөсөн сурч хөгжөхөд бол ерөөсөн нас ерөөсөн хамаарлаггүй байна. Нас хөөс одоо тийм мэрэгжил одоо энэ төр бол ямар ч хамаарлаггүй байна. Танд зөвхөн сэтгэл нь байх хэрэгтэй гэсэн санаа хэлэх гээд байна.
Тэгээ энэ одоо монголчууд ч гэсэн зүрт зүгээрээ дамжуулж ясан мэт хүн одоо тийм хүн хөтлөө сурт юм аа гэд хөртлөө гэдэг шүү дээ. Тийм учраас энэ тасралтгүй суралцах явц чинь аянда одоо маш олон боломжууд харагддаг. Таны нүд бол нээлттэй байгаа. ертөнцийг үзэх үзэл маань хилдэг байгаа. Тийм учраас одоо их хатгаан энэ нэшлийг бас та бүхэнд хүргэхийг одоо хичээсэн байгаа. За, зорилгоо бичгтээ хит хитэн зүйлийг бид нар анхаарах хэрэгтэй. Таны зорилго тодорхой байх ёстой, хэмжигдэхүйц байх ёстой. За, үйлдэл төвтэй, бодиттой байх ёстой. За, хугацаатай, таамаглах боломжтой, нөөцтэй байх ёстой. Тэгэхээр одоо би жишээлбэл нэг 22 онд би ямар хаана очсон байх юм, хэдийн хэмжээний ашиг олгохтой байх юм, 27 онд ямар байх юм, 32 онд ямар байх юм, 42 онд гих мэтлэнгээр та өөрийнхөө зорилгыг бол зураглаж ингэж цаасан дээр болох хэрэгтэй. За, ер нь бол амьдралынхаа зочин нь биш, эзэн байгаараа гэдэг ийм үгийг бас та бүхэнд хэлхийг хүсэж байна. Энэ амьдралд та зочлох гэж зүгээр ирээгүй. Энэ амьдралын эзэн юм шүү. Танд олгогдсон энэ цаг хугацаа хэдийн хэмжээтэйг бид бол мэдэхгүй, тийм ээ. Эргэн тойронд маань одоо гинтл одоо хайртай татны хүмүүсүүд маань одоо явж гин өөрсдийнх нь тэр хүмүүсүүдийн энэ одоо хорвоод өгөгдсөн цаг хугацаанд дууссан юм билгүй, тийм ээ. Ингээ явж гин харамсалтайгаар. За, тэгвэл надад ч гэсэн ямар цаг хугацаа өгөгдсөн бэ гэдгийг бол бид мэдэхгүй шүү дээ. Тийм учраас өөртөө олгогдсон энэ цаг хугацаага илүү ухаалгаар, илүү одоо үр дүнтэй хийж бүтээсэнтэй ингэж явх нь бол өнгөрөх нь бол бидний амьдралын хамгийн одоо утга учиртай зүйл шүү дээ. Тийм учраас хэдүүлээ илүү зоригтойгоор, илүү харах өнцгөө тэлэн, өөрчлөлт одоо өөрчлөлтийг өөртөө бий болгоно гэж явх нь чухал юмаа гэж энэ хичээлээр өгөх хичээж байна. За, жишээлбэл саний одоо чагсаасаа одоо 7 зүйл байна, тий, зорилгоо бичгтээ анхаарах 7 хэсэг байна. Тэдгээр нь одоо яг иймэрхүү байдлаар, жишээл би 2026 онд хаана ажиллаж байх юм, нөхөрлөлийн өнөөдөр би гишүүн юм бол магадгүй нөхөрлөлийн ахлагч болох юм, эсвэл одоо яг энэ төрийн бас байгууллагынхаа удирдах зөвлөлтөд орж ажиллах ч гэдэг юм, тийм ээ. Албан тушаалын үед ямар байдалтай байх юм, хэдэн хүнийг өөрийнхөө удирдлаганд одоо оруулаад би удирдах одоо тий удирдан ажиллах, удирдан зохион байгуулж ажиллах юм чадамжтай болсон байхын ч гэдэг юм те. Таны сарын орлого хэд байх юм? Та өнөөдөр сарда 200 сая төгрөг олноо гэвэл таны зөв та 200 сая төгрөг олж чадна те. Та өнөөдөр 2 сая төгрөг олноо сарда гэж бодгол юм бол, хүсгэл юм бол таны зөв, мөн та 2 сая төгрөг олж чадна. А, та сарда 200 сая төгрөг олноо, 2 тэрбум төгрөг олноо гэж мөн л таны зөв та чадна. Яагаад гэвэл энэ орлого ашигын одоо зүйл, ашиг олох зүйл маань ерөөсөө таны сэтгэлгээнд байт юм байна. Тэрнээс бидний хийж чадахгүй туршлага баг ихээс ерөөсөө шалтгаалдгүй байна. Ерөөсөө таны сэтгэлгээ, таны одоо хар хүнцэг ямар байна, яг тэрэн гэрэл та амьддаг. Ийм зүйлийг бол илүү одоо наривчлаад сурахыг хүсэх юм бол илүү одоо тооцоотой, илүү одоо санхүүгийн сахилга баттай болоё гэж хүсэх юм бол агсан түвшний сургалтыг бол та бүхэн Монголын бичлэг хааны нэгдсэн дээвэр холбоо руу цахиалгаа өгөөд ингэ сурцах боломжтой шүү гэдэг бас хэлээ. За, өдөр бүр өөрийн зорилго тэмүүлэлээр амьдрах тунгасан ийм уриатайгаар амьдардаг энэ залуу, дэлхийн одоо шилдэг итгэгч энэ залуугийн зургийг та бүхэнд үзүүлж байна. За, энэ залууг ингээ та бид харах юм бол дөрөв мөч байхгүй юм залуу. А, гэтэл энэ залуу болвол боломжгүй гэдэг үгийг үгийн сангаасаа авч хайчихсан ийм залуу байгаа. Тэгэхээр дэлхийн топ итгэгчдийн нэг, за, хэдэн 10 тэрбумаар энэ хүний санхүү аривчжээдэг ийм одоо санхүү эрчлөнд хүрчихсэн юм ирхэн байна. За, энэ хүн болвол маш сайхан үзэсгэлэнтэй гэргийтэй 2 сайхан хүүхэдтэй. Одоо хүүхдүүд нь та нар харах юм бол одоо энэ залуутай маш адилхан ийм төрхтэй байгаа. Тэгэхээр хэрвээ энэ залуу боломжгүй гэдэг үгийг өөрийнхөө үгийн санд байлгаад сэтгэл дотроо байлгасан бол, эсвэл энэ хүний хар хүнцэг нь би одоо хүчний бэрхшээлтэй гэж ингэж харсан бол энэ хүний амьдрал нэрээ тиймээл таал хүчний бэрхшээлтэй, тэгээ тэрхүү хүн тэндээ амьдрал одоо өөрт олгогдсон цаг хугацаа дуусгах юм. Гэтэл энэ хүн бол зүгээр сэтгэлгээ одоо илүү задгаа сэтгэдэг, илүү одоо өөр олон одоо өнцгөр өөрхөн ертөнцийг хардаг учраас энэ одоо сайхан гэхэлийн амьдралыг өөртөө бий болгож чадсан аа. Ийм чухал зүйлсийг бол бид суралцах хэрэгтэй. Аа, тэгээд Facebook дээр бас саяхан явьчихсан. 9-ийн топ
тооны хоёр талд нь гараа зогссон тий. А 6-гийн тоо талд доо талд нь гарч зогссон. Наа чи 6-гийн тоо байна. А нөгөө талд нь гарсан үгүй 9-ийн тоог ингээ маргаад байгаа юм зургийг та бүхэн бас харж байсан баг тий. Тэгээ ерөөсөө хүн хар хөнцгөл тэлэхгүй бол сэтгэлгээгээ л өөрчлөхгүй бол яг өөрөөхөн харж байгаагаа зөвгүй харчдаг. Тэгэхээр туйлын үнэн зүйл гэж байхгүй гэдэг. Бас юм одоо ишлүү сүлүүд явдаг болчихсон тий. Гих мэтлэнгээр одоо өнөөдрийн миний одоо зүү гэж харж ирсэн зүйл маргааш худлаа авахыг одоо үүсэхгүй. Тийм учраас бид нэр бусдыг байгаагаар нь хүлийн зөвшөөр сурах хэрэгтэй. Бусад хүмүүс одоо бусад хүмүүсийн үйлдэл үг яриа надад таалагдахгүй байх нь тийм чухал зүйл биш байгаад байна тий. Тэр хүмүүсийг тэр байгаагаар нь л хүлээж авч магадгүй миний өнөөдөр зүү гэж үзээд тэмцээд байсан зүйл нь маргааш гэхэд нөгөө одоо буруу гэж харж байгаа хүний зөвч болсон байхыг үгүйсэхгүй юм. Тийм учраас бид нарын тий олон ургалч үзлийг өөртөө шингээх, харах хөдөлгөөт хэлэх юм шаардлага бол байна. За тэгээд энэ сургалтаар сонссон одоо зүйлээ та зүгээр сонсоод л өнгөрөх юм бол магадгүй 7 өдрийн дараа танд энэ сургалтаас 5% үлдэх байх. Магадгүй бүр юу ч үлдэхгүй гэж магадгүй. Хэрвээ та одоо унших юм бол тийм бизнестэй холбоотой ч гэдэг юм уу бичлүүрхтэй холбоотой хууль эрх зүйн орчны зохицуултыг унших юм бол энэ зүйлийн 10% нь бас танд үлддэг байх нь. Харин сая та зорилгоо тодорхойлоорой гэд би тэгсэн тийм ээ үдсэн байгаа. Сэтгэлгээгээ тэлэх хэрэгтэй. Тэгвэл энэ зорилгоо ядаж та гэртээ очиод цаасан дээр буулгаад тийм нэг ойрын хэдэн жилийнхаа төлөвлөгөөг ингээд зураглаад гаргачихсан юм бол энэ сургалтын бол танд 75% үлдэнэ. Тэг юм а мөн одоо энэ сурсан зүйлсээ үе одоо найз минь нөхөр минь те нөхөрлийн гişүүд минь та нар одоо энэ цахим хичээл бэлтгэсэн байна. Энийг ороод үзээрэй. За энэ дээр ийм зүйлүүдийг зааж инлээ. Би одоо энийг амьдралдаа одоо энэ зүйлсээ сурсан зүйлсээ амьдралдаа ингэж хэрэгжүүлнэ гэд бусдад зааж зөвлөж хэлсэн болвол энэ зүйлийг чинь энэ одоо өнөөдрийн зарцуулсан цаг хугацаа за чи үр дүнтэй өнгөрөх буюу сурсан зүйлсээ чинь 90% танд үлдэх юм аа гэдгийг бас танд та бүхэнд хэлмээр байна. За тэгээд ер нь олон сэтгэлгээгээ өөрчлөхөд зориулсан юм маш олон аргачлал байдгийн байна л да. За тэр аргачлал донд бол энэ 6 малгааны арга гэдэг юм арга байна. Энэ 6 малгааны аргыг та бүхэнд яаж санал болгож байгаа гэхээр хүн болгон өөр өөр гэсэн өнгийн малгай өмсдөг. Тэгэхээр бидний нийгмийн харилцаанд магадгүй нөгөө нөхөрлийн гишүүд те магадгүй бичлэгийн байгууллагын гишүүн бүр тус тусдаа өөр өөр гэсэн малгайтай гэсэн. Тэгэхээр энэ малгай болгонд тааруулаад харилцааны ур чадвараа мэдрэмжээ те харах хүнцгөө сайжруулж болох боломжтой. За жишээлбэл энэ цэнхэр малгай өмсцөн юм бол дандаа мэдээллийг танаас юм асуухтаа мэдээл оо их сурвалж чинь юу юм та ямар над та баримтууд чинь одоо ямар статистикаас гарсан юм ч гэдэг юм ингээд тоо нэхэл идэг те нэг юм одоо үндсэн нь юу юм гэдэг ингээд нэхэд байгаа ийм хүмүүс байгаа л энэ бол лог сэтгэлгээтэй хүмүүс буюу цэнхэр малгайтнууд байдаг. За ийм хүмүүс байдаг шүү дээ те ингээд ямарваа нэг юм шаардхаараа дандаа л ийм тоо мэдээлэл те одоо яг наадхны чи их сурвалж чинь юу юм ч гэдэг юм ингээд нэгтэй хүмүүс байдаг. Магадгүй хамтран ажиллах гад ийм тийм төсөл өгөх гээд магадгүй одоо төрийн байгууллагатай ажиллах гэсэн чинь ажиллах гэж байгаа нөхөр чинь танаас иймэрхүү зүйл нэхээд байгаа. Танаа байгууллага хэдэн оноос хойш явсан хичнээн хүнтэй тэр хүмүүсүүд чинь одоо нийгмийн татгалаа хэдэн төлөө юм ч гэдэг юм ийм юм шаардаад байгаа тэр нөхөр бол цэхэр малгайтай нөхөр байх нэ. За тэгэхээр тэр цэхэр малгайтай нөхөртөө уулзалт хийгээд та ажил ярих гэж байгаа бол за мэдээж та баримтуудаа нэлээ сайн цуглуулад явуудчих юм бол таны бүтээх гэж байгаа ажил бол амжилттай болж болох юм а гэж харж байна гэсэн. За зарим хүмүүс бол эрэг хандлагатай хүмүүс буюу ийм шар малгайтнууд байдаг. За ашигтай эрэг талуудыг альва зүйлийн ашигтай эрэг талуудыг дандаа олж харж идэг. За нэг жишээ ярьж өгье. Одоо нэгэн сургуулийн профессор бол баян гайхамшигтай гэдэг зүйлийг хэлдэг юм байна л та. Тэгээд нэг өдөр одоо хичээлээсээ очроод гадаа маш их одоо аадар бороотой байсан. Тэгээд оюутнууд хүлээгээд цонхоор харсан чинь багш нь ирж явна гинэ. Маш их бороонд норсон шалтмаараа. Тэгээд оюутнууд хэлсэн маа. За багш одоо нөгөө гайхамшигтай гэдэг үгээр хэлхийн хэдүүлээ харцгаая. Тэгээ ийм амар одоо норчоод хоцорчоод одоо гайхамшигтай гэдэг үг амнаас нь гарахгүй хаа гэд ингээ баг мөрөөдсөн байгаа юм л та. Гэтэл багш бол гаднаас орж ирээд хувцас сайхан гүвчээд өдөр бүр ийм байдгүй гайхамшигтай гэж хэлсэн байгаа. Тэгэхээр альваа зүсэс ямар ч бэрхшээл ямар ч одоо хүнд асуудлаас эрэг тал одоо ашигтай талуудыг олж харж чаддаг ийм одоо төрөлхийн юм за чанартай хүмүүс байдаг тийм ээ. За ийм хүмүүс бол нөгөө шар малгайтнууд байдаг байх нэ. Тэгэхээр ийм хүмүүсээс одоо тэр магадгүй ажил төлөвлөж байгаа бол
ийм шар малгатнуудыг авчраад тавьчих нь бол тэр боломжгүй гэж харагдаад байгаа тэр зүйлээс чинь маш олон боломжуудыг гаргаж ирэх ийм хүмүүс байх нэ. За сөрөг хандлагтнууд боيو энэ хар малгатнууд байгаа. За бидний амьдралд энэ хар малгатнууд маш их чухал үр гүйцэтгэж байгаа. Аюул эрсдэл бэрхшээлүүдийг бол хамгийн түрүүлж тухайн одоо зорж байгаа ажлаас хамгийн түрүүд тэр хэсгийг гаргаж ирдэг. Тэгэхээр эрсдлээ төрүүлээ харна гэдэг бол ялангуяа сүүлийн жилүүдэд эрсдэлд сурилсан төлөвлөлтүүдийг дандаа хийдэг болчихсон. Тэгэхээр эрсдлийг төрүүлж харна гэдэг бол маш чухал хандлага. Тэгээ энийг бид нар олж харж ийж аюулаа бид нар яаж одоо зайлуулах вэ? Тэгээ бэрхшээл одоо энэ эрсдлүүдээс бид нар яаж одоо эрсдлүүдийг яаж даван туулж энэ зүйлээ ард гарах вэ гэдэг зүйлийг харж төлөвлөж болох боломжтой байдаг. Тийм учраас хар малгайтнуудаас та одоо тодорхойлж харах хэрэгтэй. Тэгээ тэр хүмүүсүүдийг магадгүй шинэ ажил төлөвлөж байгаа бол шинэ ажил төлөвлөлтөндөө хар малгайтнуудыг оруулаад ирэх юм бол таны одоо тэг харж байгаа зорж байгаа зүйлийг чинь сул болон сул талууд болон тэр эрсдэлтэй талууд чинь гаргаж ирч чаддаг байгаа. За яа малгатнууд вэ? Энэ бол маш их сэтгэлийн хөдөлгөөнтэй хүмүүс идэг зүүн сонь мэдрэмжээрээ айлгах асуудалд ханддаг. Баярлангуудаа нөгөө тамаа хамаг мөнгөө хүмүүс тараад өгчдөг хүмүүс байдаг тийм ээ. За тэгвэл энэ хүмүүс бол яга малгатнууд буюу илүү их мэдрэмжээрээ одоо тухайн үеийнхаа сэтгэл хөдлөлөөр бол альва зүйл ханддаг ийм хүмүүс байд. За мөн одоо ном алгатнууд бүтээлч байдалтай, бүтээлч ийм хүмүүс байдаг. Өглөө эрэхтэй л баг ажил дээрээ эрэхтэй магадгүй танаа нөхөрлийн гишүүд, бичлэрхэн байгууллагын гишүүдээс ийм хүмүүс байгаа ном алгатнууд. Дандаа ийм шин санаа гаргаж ирдэг. Юм яриа сууж итэл банк гэдэлтэй тархинд шин санаа, шин бодлоодыг оруулж ирч идэг ийм хүмүүс байдаг. Боломжуудыг дандаа эрэлхийлж идэг. Ийм хүмүүс бол ногоон малгатнууд байдаг бахна. Харин бусад малгай үүргээ хэрэг гүйцэтгэж байна гэдгийг одоо хяндаг, хаардаг, за мөн зөвлөн чиглүүлж идэг ийм одоо менежментийн хүмүүс байдаг буюу зохион байгуулах чадвартай хүмүүс байдаг. Одоо тий тухайн одоо дорж гэдэг юм дорж бол цэхэр малгайтай юм, дулмаа бол шар малгайтай юм. За эднэрийг ингээ эднэрийг одоо тэнд ажиллуулчих юм бол ийм үр дүн гарна гэдгийг зохион байгуулж чаддаг ийм одоо зохион байгуулагч хүмүүс байгаа. Ийм хүн бол чернилийн хаа малгайтай байх нь. За энэ зүйлийг одоо энэ аргачлалыг та бүхэн ганцхан ажил дээрээ биш, ахуй амьдрал дээрээ тий өөрхөн гэр орондоо ч гэсэн үр хөвгтэй магадгүй танаа хүү шар малгайтай, охин магадгүй хар малгайтай байхыг үгүйсэхгүй. Тэрийг олж хараад гэр бүлийнхаа харилцаанд ч гэсэн энэ одоо зүйлийг анхаарад ажиглаад ингэ явчихсан бол бид нэ одоо харилцаанууд дээр тий гарах бэрхшээлүүдийг бол урьдчилж хараад даван болох боломжтой юмаа гэдэг байдлаар та бүхэнд энэ аргачлалыг зааж өгсөн юмаа. Тэгээд энийг бас ажил дээрээ амьдрал дээрээ бас хэрэгжүүлж туршиж үзээрэй гэж та бүхнээс хүсье. За ингээд хин сурн тэр хөгжин гэдэг юм гахалтай сайхан үгээр энэ сургалтыг өндөрлж байна. Анхаарал хандуулсан та бүхэндээ бас маш их баярлалаа. Тэгээд Монголын бичлэгийн нэгдсэн дээвэр холбооны багц сургалтын эхний хичээл энэ хүрээд бас дуусж байна. Тэгээд дараа дараагийн хичээлээр ирэх нь уулзцай төр баяртай. Тэгээд бүгдээрэнд нь ажлын өндөр амжилтыг хүсье.